эхэлж байна. Дөрөв жил өнгөрч байна. Дөрөв жил юу хийсэн бэ? Дөрөв жил хийцгэрсэн очлаарай. Одоо ингэ жил болно. Тэ? Тийм биз дээ. Яг болно жил болоосо гэж бодож байна. Одоо ихе дөрөв жил хүлээж болж чадахгүй шүү. Дэлхийн аврал мөн ч гэдэг үү? Нэр нь олимп шиг үү? Тийм. Тэгж явуул ямар. Тэгвэл гэхдээ хүмүүс мартчих. Тэгвэл жил болгоё гэх үү? Тийм. Жил болгоё. За за тэгээд 2022 оны Muukhai challenge-ийн хамгийн эхний дугаар гэх юм. Тийм. Тэгээд season 2 юм шүү дээ. Season 2-ийн episode юм. Дандараа болохоор ингээд шинэ царай тийм байх. Амдэрт шинэ царай шиг. Би бол тийм lag skater биш шүү. Тийм, анаар өөрөө болгоод хэр удаж байгаа. Үүн бол 2 жил. Гэтэ ганцаараа нэг жил ингээд зүгээр л болохгүй гэсэн. Аа. Тийм. За, тэгээд энэ жил юм уу гачаал юм шиг болохоор 10 хүн бүртгүүлсэн. 10 шижгэнсэн сайхан. Эхний даалгавар нь юу байсан бэ? Эхний даалгавар нь болохоор warm up гэдэг үгтэй. Дээр болохоор бидний явуулсан нэг аян дээр хамгийн барь хурцаа өмсөд aerobic-ийн дасгал хийгээд тэгээд skateboard trick үзүүлсэн. Тэгээд мэдчилгээ авсан шүү дээ. Тэгээд бусад оролцогч нартай мэдчилгээ авсан шүү дээ. Гэрчнэрийнхэн төлөв биштийг үзсэн. Тэгээд тийм тэгээд хоёулаа үзээд ямар ч байсан сэтгэлдөө таанттай хаалцیں۔ Тэгээд эргээд бас хараарай. Муугаа чаленж дарагдсан амттай юм байна. 16 настай. Скейтер болгаад одоо 2 жил хагасч байгаа. Тэгээд ихэд бол миний микс трек. Эхдээ үзэл хийсэн трек. Загой гимнастик хийрэнд. Загой хой гимнастик. Хой гимнастик хийх. Хой гимнастик хий. За. Спортын юм байна да. За сонголтын тасгал.
За, саяны 3-аас. За, эрдэмэх болвол надаа гоё яг нөгөө нэг энэ тасгалуудаа төр хийгээд бас тийм. Гэхдээ яг яг хувцсан бариу юу гэхээр бас нэг хайр бариу шүү дээ. Та хэдэс яг бариу хувцс одоо энэ аэробик ингээд хийхээр ингээд энэ аймгийн бариу спандекс гимнастик хувцс юм шүү дээ. Гэхдээ ингээд та хэдэг ямар хувцс өмсөх вэ гэж бодчоод илүү тийм ноосон өмнөд мэн зайчих юм. За, мэн эсвэл ноосон өмнөд гэдэг бол тэгэж даалгавраа явуулах болов уу гэж айнах бодчих. Эсвэл нөгөө нэг хувцсныхаа гадуур ингээд бүр бариу юм. Тийм. Тэгээд тэгсэн болоод аягаас өмнөдтэй байсан. Яг эрдэм болохоор мэдчлэгээ төвшүүлээгөө. Тэгээд ариу хувцсны хөсөөгөө бид нар дээр л надаа. Чин хүслэнгийнх болохоор бас яг ариу хувцс гэхээр тийм яг өөрт нь байсан хамгийн бариу хувцс гэдэг. Тэгэхээр дотор нь дүү гэсэн үг юмслаа. За тэгээд аэробик гэдэг нь бол гэдэг. Тийм аэробик хөдөлгөөнүүд нь бол яг хөрхөн байгаад. Тийм яг үсэлтэй юм байна. Тэгээд ямар ч байсан чин хүслэнгийн хувьд бол хувцснаас босно олоо бүгдээрээ ингээд айгүй юу вэ тий? Чи үслэн бас энэ дарахнаас оролцож. Тий, өнөөдөр тий дарахнаас оролцож байгаадлаа. За, амар 50-ны хувьд болохоор саяны 3-аас арай нэг жоохон сул юм шиг санагдлаа. Арай нэлээд бие барьцсан юм уу да тий? Тий. Арай бие барьцсан гэхдээ бариу хувцс гэсэн. Тий, нэг бариу хувцс байхгүй тэгээд тасарлаа усыг олхтой яг сайн гүйцэтгэлтэй гэж таагүй. Тийм хөл байна. За, тэгээд та үслэх дараагийн бороо. Тий. Skateboard 2 удаа 2 жил болж байна. Би тэгээд олон нийтийн талбай олдох байхаар манай энэ local supermarket дээр тэгээд ичээ амир олон хүн саалахаар ичээ гэхээр осо олон нийтийн талбай онгоо гэж баг 16 км байх болохоор би тэр явж чадахгүй болохоор тийм тэгээд ичээ гэхэл гэж. Тэгвэл нэг анаа сэргэлэн гэдэг би 15 настай. Та би скейтер хийсэн. Гоцга хэр удаа чи? Нэг жил 8 сар. Let's go. Тасгал игэрээ. Тасгал ий. Бүгдэн дээрээ. Гис татас. Момент да.
бас. Дэлгүүр дотор амар зөрөгтэй. Тэгэхээр ч гэсэн гэхдээ яг би нэг юм гайхаад байна л да. Яг ингэж яхад дуугаа яг чангаар тавьснаггүй юу гэдгийг гайхаад байна. Яг тэр газраа. Тэгээ ингээд дуунд ирсэн бичгэн дээр нь дуун ингээд бичгэн дээрээ ингээд наацсан. Эхдүү биш тоо дуун бичсэн шараас өсөлтөө байна. Гэхдээ яг зүгээр яг ингээд дэлгүүр дотор ингээд хийхлээр яг амар гоё хөвчлээ тий. Тийм үү тий. Тэгээ бүгд дэлгүүрсээр бас скейтер яг тий. Скейтер хамгаалагч нараас гайхалтай. Тийм шүү дээ. Тийм. Кирэмч нөгөө нэг ийм майк ихсэхээр бүр ингээд амар катлаад оруулчлаа. Тийм бид танд ингээд бичлэн дээр оруулаа. Аюу уурт бичлэг. Аюу уурт. Тэгээд аюу халтаад майк маань Америкт явж байгаа юм уу? Муу. Америк нөгөө гравити дээр арай уу. Физик үл арай уу. Аюу халтчихлээ. Гэтэ яг уу Америкас бас ингээд оруулж байна. Жоо тэгээд баа цааш. Миний холоос оруулж байна. Тийм. Цаашаа бас ингээд баг түүдээ явуулаарай. Тэгээд нэг тэгээд сэрэглэнгийн шалгаарлаа. Сэрэглэнгийнх бас яг скейтдэл явсан. Тэгээд бас нөгөө нэг энэ байршил дээр аа одоо ингээд бүх таньдаг хүмүүсийг хаажууд ингээд яах. Тэгээд энэ одоо бүр ингээд дэлгүүрт зорох хоёр чинь шалгуур шүү дээ. Аа нэрээ тийм тийм. Яг ингээд скейтрүүдийн хандлагад ингээд дуу тавиад яах чинь хинч чадаа шүү дээ. Тэр чинь зүгээр л юм. Тэрийнхээ тийм тийм. Яг ингээд тэр яг зүгээр энэ 7 хоногийн лав минийхаа хамгийн сайн лав тийм үү? Тэгээ би хийсэн юм. Аа. Чам баг хамгийн муу гэж. За миний хувьд бол эргэлтэн юм уу? Майк сэрглээ хоёрын л нэг юм шиг. Аа. Бас энэ амартай байна уу? Тэг амартай энэ гурав л ер нь баг адилхан шийдсэн удаал юм ярьсан. Тэг надад шигс яг л адилхан л санагдаж байна. Хамгийн сайн нь бол мэдээж хүмүүсийн бичлэг байсан. Аа тэгээд майк арай нэг бас хитрхи яг бие бариад ингээд гоё ингээд юм байх талаас нь гэсэнгүй болч чадсангүй юу даа гэж санасан. Тэгээ майк хэрэлж явах юмсан. Гэхдээ яг дараа дараагийн удаа сайжруулах байх гэж би бодлоо. Майк хэрэлж нөгөө нэг хам амар урт байлаа тийм үтгэж жоох хэрэгтэй байлаа. Тэгээд бүтээр нь бас оруулсангүй майк. Тэгээ зарим оролцогч нар маань бас мэдчилгээ төвш оролцож байсан тийм. Нэг юм багийн мэдчилгээ шиг том ингээд хам мэдчилгээ. За за тэгээд ямар ч байсан яг бичлэг уулсан хүмүүстээ баярлалаа. Тэгээд үлдсэн 4 хүн бас явуулааг байна. Та хэд ингээ оноо авч ицсэнгүү. Аа төрүүлсэн хүн маань би скейтээс өссөн комплитээ өөрөө гэж өгсөрч авах боломжтой байгаа. Тэгэхээр бас тэр чинь хэр оргийн юм. 2 3 дугаар гэж байна. Таа байна. Тэрэн дээр юм. Тэрэн дээр танд юу байна? Тэр одоохон нууцсан. Тийм тэгээд манай муухай челленж өссөн гэдэг Блүү байна баг хамтар. Блүү ер манай бүх юмудтай хамтар ажилладаг. Хувцнууд амар гоё юм байна тийм. Энэ цамц жишээлбэл амар гоё билтий. Энд ч гэсэн энэ баг илүү гоё яа. Шүүгийнхэндээ баярлалаа. Би скейттэй баярлалаа. Тэгээд баярлалаа. Аа, эргэтлоны нэгт өдөр шинэ даалгавар байна. Тэгээд эргэтлоны бүтэнсээ өдөр шинэ дугаар орно. Тэгээд муухай челленж хийлсэн баяртай байна. Тэгээд дараагийн дугаар. Тэгээд Okay, so bye. So bye, Stan.